Сайн уу байна. Та нар ингээд намайг ерөөсөө үзэхгүй байгаад байгаа байхгүй юу? Бас лайк, subscribe дарж үзээрэй бас. За, тэгээд дарсан хүний дагалцсан шүү за. Тэгээд би та нарт ганц гоё зүйл хэлье. Тэр нь юу вэ гэхээр та нар маань Bobby.com байдаг болвол аль эсвэл Bobby Home-тай байдаг бол нь шүү дээ та нар. За, Bobby Home-тай байдаг бол та нар ингээд нэг урамшуулал зарласан байгаа. Тэр нь шүү дээ. Маргааш юм уу нөгөөдөр дууссан шүү. За, тийм болохоор цагт нь нэмжиж яваарай. Тэгэх юм уу? За, тэгээд манай хөрөгчийг шалгацгаая. За, тэгээ манай хөрөгчөө тэгээд энэ дөрөс тан гээд бай. Аа, тэгэхдээ би танд муу цаагаа харуулъя. За, тэгээ одоо манай муу маань энд хэвтэж байгаа, унтаж байгаа. А, битгий надаас чичээрээ. Манай муужгаа маань хагалгаа хийгч байж байгаа. За, манай муужгаа маань хагалгаа хийгч. За, та нарт харагдаж байна уу? Би яг энэ бол хагалгаа харагдахгүй байх шүү. За, байж байгаа. За, тэгээд за манай муур аймар хөрөм. Тэр лээс юу яаж тэгээд та нар минь Bobby.com Bobby Home-тай холбоотой байвал тэгээд яг урамшуулалд оролцоорой. За, тэгээд та нар өглөө өөд итгэдэг байсан уу? Тэгсэн чинь манай биеийн тамирын багш байдаг гэсэн мэлээ. Та нар итгэдэггүй байсан бол ийм гэсэн үг. Би итгэдэггүй байсан. Сахлын өмнө авах гээд оролцож ирсэн. Тэгээд хамгийн гоё зүйл нь та нар iPhone 17 Pro Max хожих боломжтой гэдгийг хэлүүлье. Тэгээд 100 болоод бөөнөрөө миний цөөдрөөр хамгийн гоё бичлэгийг хийх болно. За, тэгээд надад амжилт хүсээрэй. Төрсөн өдрийн мэнд миний төрсөн өдрийн мэнд хүргээрэй. Тэгэхдээ би 6 сар 29-нд хаасан дээ. Гэхдээ за, бичлэг маань дууслаа. Өдрийг сайхан өнгөрүүлээ намайг үзсэнд баярлалаа хөөрхнүүдээ.